Тэгэхээр бидний хувьд бол мэдээж нэг талдаа дотооддоо газар нисний үйлдвэртэй болох гэдэг асуудлыг олон жил тууштай ярьж байна. Нөгөө талдаа бас дэлхийн хөгжилтэй хөл нийлүүлээ алхаж цахилгаан төр хэрэгслийг нэвтрүүлэх нь бас манай эрчим хүчний бодлогын нэг хэсэг болж эхэлж байгаа сайшаалтай. Тэгэхээр Монгол улсын өнцөг болон бүрт хүрсэн одоо 100 орчим энэ цэнэглэх станцуудыг баригдах тухай ярьж байна. Эдгээр станцууд нь одоо сэргээгдэх эрчим хүч байх уу? Сэргээгдэх дотроо бас яг ямар сэргээгдэх нарных уу, салхиных уу, усан станц уу? Би бас энд яригдахгүй байгаа нэг бол жижиг оврын цэмэн цахилгаан станцыг бас ярих нь зүйтэй гэж бодож байна. Тэгэхээр бидний хувьд бол энэ цэнэглэх станцуудын тоо нэмэгдэхийн зэрэгцээ. Нөгөө талдаа нэг цэнэглэх дэд бүтцээ яаж шийдэх вэ? Тэрийг одоо ногоон барилгын стандартаар хийж хэрэгжүүлэх энэ асуудлыг холбогдох байгууллагуудын цуглаад ярилцж байна л та. Тэгэхээр өнөөдөр бол 1000 орчим цахилгаан машин байгаа бол энийг ойрын хэдэн жилдээ 100,000 хүртэл хүргэх юм амбицтай гэхүү асар том зорилт өмнөөс төвшүүлсэн байна. Тэгэхээр сэргээгдэх эрчим хүчний тархмал их үүсвэрийг хэрхэн яаж бий болгох вэ? Нөгөө талдаа яг зүгээр бас нэг ярих ёстой нэг зүйлийг бас энд сануулж хэлмээр байгаа нь бид сэргээгдэх эрчим хүчийг хэрэглэхдээ бас батарейтай нөөцлүүртэй хослуулж ярьдаг. Гэхдээ нөөцлүүр бол өөрөө бас байгаль орчинд халгаатай байдаг учраас хэрхэн одоо энэ нөөцлүүрийн ашиглалтын хугацаа дуусгаар нь яаж энийг дахин боловсруулах вэ? Хэрхэн одоо зөв юмтэй харьцах вэ гэдэг бодлогоо бид нар бас параллель явуучих ёстой.